3. Шууд унарчих. За. За ингээд тавиад бай, манай хэд ингээд за суцаад байгаа. Манайхан мах дээр хүүхдүүд чулуу дээр. Чулуу тавиад. Адуу чулуу дээр. Чулуу төгөлдрөө. Манайхаа. Манайхан мах дээр. За бор мах идэх нь эндээс мэдээрэй. Өөрөө мэдчих. Энэ шүл яаж байгаа юм бэ? Шүл мүл одоо наас ус хийдэггүй шүү дээ. Ус хийдэггүй өөрөө өөрөө одоо махны шүл. Махны шүл. Уугаад асуудалгүй. Тасархай. Хоёр бэлэн захиалсан. Яа, ийм Цэлмэгийг захиалчих гэж хэлсэн шүү дээ 21-нд. Одоо санд өөр хаана. За энэ ингээд хэрчээ тавиад. Цэлмэг одоо надаа юу ч хэлэхгүй яваалаа тий. А цэлмэгтээс чи нууцаар бидэд авчихсан юм чи. Авчихсан юм уу? Авчихсан шүү дээ бид 21-нд лоос. Алнаа. Авчиж байгаа гэлээ. Аваагийн тунтаа. Нэг хоёр дөрөв явна явна. За 21-нд тунтаа. За би хаяа. А бүгд буцаад арай байсан. Наад туухтай хэсэг чинь гоё. Хамгийн Үнэхээр гоё. Энэ өөрөө ч гэсэн банда готоос. Холоостон дээр л тийм. Холоостон дээр ерөөсөө. Би одоо хүүхдийн Оо махи дээр махи дээр. Махи дээр махи дээр. За мах дээр мах дээр. Махи дээр махи дээр махи За баг орж ирсэн хүмүүстээ юм хэлэх юм энэ. Хүмүүс юм бичээл байна. За. За 8 сарын 8-нд iStop хамтлагийн шүтээн тоглолт. Итгэл ажил хийдэ өгч байна. Энэ хойнд би барилга баригдаж байгаа юм болгоод байсан чинь барилга биш тайз гэж. Хэдэн метр квадрат байгаа ш. Би яриад өгсөн. Энэ тайзан дотор энэ нэрээ одоо ингээд баригдаж дуусаагүй гэж тийм. Одоо голын хэсэг бүгд өндөрлөж. Бараг Монголын хамгийн анхны ийм том тайз баг шүү. Аа. Тодорхой. Yeah. Замуу үдэ сүмбэ сүмбэ юу гэж байгаа юм бэ? Манайхан махи дээр хүүхдүүд чулуу идэх. Лайв үзэж байгаа үзэгчдээ хэлээ манай Болдоогийн бод үнэхээр угаасаа гоё алдартай болсон. Тэгээд өнөөдрийн манай хамгийн царайлаг хоёр зочин энд ч байна. Нэг нь нэг царайлаг. Guys, Бүкөө. Дараагийн нөгөө царайлаг нь энэ. Дижитал бүкөө. Толгойгоо хөмсгөө харуулж. Бүкөө хөмсгөө харуулж. Яаж түр нэг чи энэ юм бэ гэж. Өндөнөө. Заавал наашруулмаар юм. Алж шин. Заавал одоо шүү дээ. Замуу хүүхдийн юм олдохгүй ирсэн дээр идэж юм юм дээр. Яана хүндрээ. Замуу үдэ чамд ийсэд олдсон юм олдохгүй ийж. Олдохоор шороосоо. Тэр шороосоо Тэгээд шүү дээ. Замын үдэ шороос олсон ийсэд бол мах. Замын үдэ хоёр одоо. За энд ингээд тайзаа засаж байгаа юм байна. За Болдоо завгүй болохоор би бас яг утас барьж байгаа юм чи яри. Ийм том тайз засаж байна. За, тэгээ бүгд бэлтгэл ажилдаа орцгооцсон. Баянзүрх дүүргийн эндүүгэлтэй. Алдарт найз бас байна. Тэр хэсэг яа. Аа нэр. За, өнөөдөр бас юу болж байгаа шээ? Энийг яаж вэ? Мөнх хотын төсөөдөр болж байгаа. Ой, манайхаан найзаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Энэ ах дүү хоёрын төрсөн өдөр айс томтой дандаа ингэ нэг ах нь болохоор Японд төрсөн өдөр айс томтой хийгээд Миний төрсөн өдөр. Дүү нь Мөнх хотын. бас хаанаас тоглолтын хүмүүс төрсөн өдөр хамт болдог юм. За, одоо нэг яриа мариагаа. Яаж байгаа. Хоёулаа энэ тайзныхаа тухай нэг гоё ярилцъя. Ээ, энэ Монголын хамгийн том тайз байна энэ миний бодлоор. За, би дотор сая бусдыг бусдыг энэ нь бол мангар том болно. Одоо 3-1 нь явчихна. 3-1 нь одоо ингэж байгаа юм уу? Тийм. Одоо энэ өдөржиж ажиллаж байгаа нэг Япон хүн байгаа. Яг байж юм ээ. Япон инженерүүд. Тийм. Гоё юм. Ямар санд орж сэтгэл хийхдээ дайв хийх. Дайв хийгээ сая алаа. Би уг нь сая энд хөгжим дуугарсан байвал өстой. Хөгжим яаж олох вэ? Одоо ингээд тайз дараа нь ингээд аюулгүй тэгээд тэрний гаргаад ирдэг. Тоглолт ер нь хэдэн цагийн үед эхлэх вэ? Өдөржингөө. Энэ стадионд болж байгаа тоглолтууд ер нь өдөржин яваад юм шүү дээ. Тоглолтод одоо ямар ямар улсууд одоо нөгөө нэг зочин артист байгаа шүү дээ. Аа, яг ойр зочны ганц найзууд байгаа. Айстод ангаараа. За, манай ярьж дооч бүгд юм ээ. Бүгд байгаа. Тэгэхээр одоо аюу уртгаа таагаар өөрсдөө тоглосонгүй гэж хэлдэг. Хэдэн? Айстоп одоо чинь хэчнээн дуу. 8. Хэдэн дагагчтай? 200. 3 DJ бол за, тэгээд сэтгэлийн 5 мөн нэмж. Оны бас 25 дээр. 99 хүмүүс 50 50 гаруй Оо. Амар хөгжимтэй дуунууд болох юм шүү дээ. Хайрын дуу. Хайрын дуунууд. Тийм. За, 8 сарын 8-нд одоо Цэнгэл гүрээдэнд одоо 8 сарын 8-нд бол аавуудын баяр гэдэг. Аавуудын баяр шүү дээ. Тийм. Бид 3 сарын 18-нд гоё шалгүй юм. Үгүй шүү. Харин тэгэхээр одоо хэдүүлээ 8 сарын 8-ыг эрчүүдийн баяр болгоод авъя. За, 8 сарын 8-нд одоо энэ гайхалтай тайзыг одоо бий болохоор нь өмөрөө ирж жинхэнэ Ice Stop-ын шүтээмэн тоглолт юм. За, ерөнхий зэбэ. За, та одоо бас сэтгэгдлээ хуваалцахгүй юу? Би одоо бол нэг тийм ерөнхий зэбэ юм. Би зүгээр дагалдан баяс далдганы одоо махтагнаас зүгээр хороолт хийгээл явж байна. Тэгээд одоо тэгээд нааны тэгэхээр одоо энэ чинь бол тэгээд босолдоогүй тайз болсон. За, сүүлд ирсэн хамгийн гоё цуглалттай хөгжим юм тавигдаж байгаа. City Entertainment манай анаар ерөнхий захирагчаар ажиллаж байгаа. Тэгээд 8 сарын 8-нд за систем нэгээр за одоо өстө бүхэл хийлгүүл. За, дөнгөж саяхан бас үргэлж хамтдаагийн хоёр гэж телевизээр хийгдээд дууссан. Тэгээд тэр болохоор нөгөө өмнөх үргэлж хамтдаагийн ороогүй хийх дуунуудаар хийсэн. Одоо караокед ороод үргэлж хамтдаа бид нар дуудаад тарддаг шүү дээ. Үргэлж хамтдаа нэгийг хоёрыг дуудаг болох нэ. Оо, Бадраа. Эхэлтээ нэг. Эхэлтээ нэгийг гарахдаа хоёрыг. Удахгүй цацагдсан. За, хаста тасархай тоглолт болох нэ. Би мэдэхгүй. Батараа зөндөө байгаа шүү дээ. Сайн байцгаана уу? Одоо яхаа зогсоох юм уу Бови? Байх юм уу? За, тэгээд одоо өөр коммент юм бичиж байгаа хүн амьтан байвал. Үзнэ л гээл би энийгээ баахан меншнсэн бэ. Аа. 8 сарын 8-ны орой амар юм болох нэ. Аавууд нэр аавын баяраар гэсэн нэр цөм авах нэ. Сонгосон өдөр мөдөр бол нэр бас класс юм шүү. Амар сайн сонсож байна. Хоёр болсон. Муутай. Ээж нь цуг ирсэн. За, ингээд манай нөгөө тэрүүсээ од юм од юм аа тий. Хэсэгтээ ажиллаад байсан. Сайн юм. Гоё юм байна. За, сүүл тоглосон. За, Гатлаа хаа юу live дуусгаад ярья гэж байна. Тэг монголчууд тэр зөнөх өвчин дутмаг чинь бас нэг юм жил шүү дээ. Сүүлээ сайн идэх. За, хамт үзэх хүмүүсээ mention хийгээрэй. Ice Topic хамт үзэх хүмүүсээ mention хийгээрэй манай. Аа, энд Тэмдэг рүү орж ирээд тайзын нараас үлдээд ухаалдаа унах юм байна. Нэр үнэхээр бүр аймар том тайзан. Бараг нэг тал нь тэр чигтээ тайзан. Барилгын ажил явуулж байна. Япон инженерүүд барьж байгаа тайз гэж шээ. Энэ 3-ны 1 юм уу? Тийм гэж шүү дээ. Ээ, бурхан буу маа минь. Дээшээ одоо ингээд гол руугаа гурвалжиглаад өндөрсөн чинь хүн рүү харуулаарай. Гол руугаа ингээд гурвалжиглаад өндөрлөөд ер нь нөгөө ice stop гэдэг юм маань мөсөн оргил уулын Аа, тийм, нөгөө танай эмблем шүү дээ. Манай эмблем лого тэгээд дүрс зурагтайгаар. Тэгээд тэр дээр нь бас нэг томоо хэмжээтэй 5 5-ын хэмжээтэй 5 шүү. Ticket хэдтэй гэсэн. Энийхээ. Ticket нэрээ яаж явж байна? Тэрийг би бас сайн. Энд энд ticket ийн мэдээж хийгээч. Shop руугаа тэгээд ticket юм. Ticket юм Shopee. Shopee. Shop. Ticket юм Shopee цэг юм. Ноныгоор байна. JS 25 багж байгаа юм баггүй. Би яг ticket хиймэд биш. Бас Ticket нэр ямар үнэтэй юм? 88 мянга. Аа. 8 сарын 8 нь 88 мянган төгрөг аа гэсэн. Энд чи одоо бас нөгөө нэг VIP VIP юу байгаа юм. VIP нь бараг дуусчих уу? Тийм үү? Тийх үү? 88 мянгаас эхэлж байгаа юм байна шүү дээ, тийм. 88 мянгаас эхэлж байгаа юм. Fan zone. Fan zone байгаа, тэгээд chill zone бас байгаа. Одоо энэ За, нааш харуулж байна. За, тэгээ нэг тийм сонинтой 8 сарын 8-нд аавуудын баяраар төв чингэлт хүрээлэн асар том тайзаас Ice Top сакед бэлэн болсон байна. Шүтээмэн тоглолтон дээр та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Нэг өдөр Ice Top-ынхантайгаа хоолнд болоод тэгээд гоё байна. Багасаа сонсож ирсэн жаргал даахгүй зовлон гэж дууг би хөгжим дуугарч ирсэн бол хамт дуулмаар байна. За, хамт байсан та бүхэнд баярлалаа. Дуусгалаа шүү. Тэгээ.